хар эмхтэй нь хурдан гүдэж миний авцсан байна. Скил нь явах байна. Нэг эмхтэй юм л авах юм те. Яг яг. Скил нь гоё бичээгээс. Скил нь дэж биш байха. Оо тэгсээ бүгд тэ хар юу болчихлоо шүү дээ. Эрэхтэй болчихлоо шүү дээ. Ермак ха яаж байгаа вэ? Яа, инвентор хурд багтаад байна. Аа. За би хөөгч шүү. Би их шалгачих. Аа, хөөгт гинэ. Тэн. Яаж юм? Оо, гарч ийм гэж хэлээч лээ шүү дээ. Манай зөрийд удаан дарахаар нэг чиглэл. Мач! Аа, тэгч юм. Угаса хүүхэд байсаар ирсэн бэлээ. Яа, жилийн жилт тий, сарлаа. Ингээд юм биш. Энд гадаа нэг хоёр юу вэ? Key вэ? Биш ээ, card key. Айгаа айлтай сурсан. Match. Match. Мач. Аа. Аль юм бэ? Би юм уу? Би юм уу? Тэ, наач юм байна. Новч. Маа. Наха тодож ал. Наач миний гарч хийдэг авцсан юм аа. Аа, энэ биш. What? За, боли боли. Оо. Би гарч хийдэг алдсан байсан юм. Оо. Оо. Аа, хоёрчлээ ш нь гэсэн. Хи хаана мөрөгдчихө? Ийм бүр бойлж байгаа юм. Ой, би амьд шттэ. Алж яана би. Хани аална. Оо, дахиад барай давла. Яна манах би хэлээгээд шүү. Оо, энэ. Оо, ухцсан уу? Ма. Аваач энэ гоо. Дэнэ. Сэ арахгүй юм би сард л бэрэг. Би зэрэ. Оо, чи намайг ёо алдлаа шттэ. Хоо аврахгүй хогийн бага гамаа. Эдэрэг яаж явах хооронд би та нарт ингэ өрөөг нэг танилцуулчих зой. Ой, юу гэж яаж явах нэг хэлсэн шүү дээ. За ямчлаас өнөөдрийн миний зорилго болохоор ийш баахан юм хүсдэг танилуд авсан. Тэгээ энэ ч баг энэ 48 ширхэг өгнө. Өнөөдөр дахиад нэг 48 ширхэг өгнө. Тэнгүүтээ би энэ артлынхаа энэ үх зүх зүх. За энэ камер угаасаа хөдлөхгүй юм байна. Хөдлөлдөг болгоч л би танаас төдөлх юм. Аа. Ермак ахгүй энэ яг. Одоо миний энэ артлт ингээд цонх байгаа байхгүй юу? Цонхоо би ингээд тойруулаад тэр чигээр нь acoustic panel-аар ингээд өрнө. Тэгээд нөгөө нэг sound dampening дуу нэвтрүүлэх хөшиг байдсан байлээ. Тим хөшиг авааж цонхондоо хөшиг хийгээд. Тэгээд одоо хэвэл ахвал үлдчихэд байна. Аа хөшиг нь үрдэлт. Хээ тийм гацсан. Я явна юм. Ани нэт хцаад байгаа. Ермак тань чимэг болцсон юм аа. Кей төш олдох нь үгүй. Хаачих. Заа, энэ юу гацаад байгаа шиг байна. Би юу хурц шүү, хурц шүү. Ээ хаан дээр дабаа нэг нь. Ермак ах биш. Ермак ах гэж шаарч байгаа шүү. Биш наа. Киндэш, миндэш, миндэш. Заа, чи тэ энэ одоо юу гэн график ин бит доош л байна. Ээш. Миний key card тэмэрч байгаа гэж. Энд бүр ядчих юм байдгүй наацсан. Энэ та нарт ингэж яг юу хийж байгааг харуулъя. Чи нөгөө нэг би камера яг нөгөө нэг ёо монитор арма дагуулад ингэж төгчөө хийцээх байхгүй. Сэж юус ингэ наашаага татчих. Нэг юмсэн дуусгачаал та нарт үзүүл хий. Аас яратик ууш одоо өвөл болж байна. А бэрийг юм өлтрэл хэлж байна тэр юу. Тон яг гой торэлаа гэсэн чинь зэрэг шууд өвөл болчих юм. Хашлсан. Аа тэр нэ. Гурван дахь хортгалсан. Та хаана юрмаг? Бэрэгцээ.
Өрөх чих. Оо, намайг барьчлаа шүү дээ. Fuck. Энэ баатар юм биш үү? Оо. Оо, юм биш үү юм уу? А би биш шүү дээ. Ирвэг өрөх чих. Хаа нөхч, хаа нөхч. Оо, жахан. Миний яаж ангуулах вэ? Ким байцаа гэдэг. Энэ юм уу? Хайлын. Наа юу биш лтэй. А энэ юм уу? Маа, оо fuck. Ээ! Аврач юм аа. Аврач. Яй. Та нар нэр refresh хийгээд үз заяа гацаад байвал. Гарч байгаа боцоод. Тэрийг хатан болсон гэж аа. Йо. Оо, энэ галлаа хүргэн. Зохтчих идэг нас. Алуу, хүрээд юм баас. Маа. Ямар харгис юм бэ? Камер дээр нэг том башка өрөөлөг үгээ орсон чи араас нь хоёр жин. Ингөөч орсон да. Хаалга намгалж байна. Им шидэд идэг нас. Олчлаа шүү дээ ямар нь. Би карта шидчихлээ. Хаа шидчихв? Одоо гарахгүй байгаад байна. Чаавс их камер. Мэдгүй минийх дээр гарахгүй байна. Танырх дээр ягаад. Оо чаавс энэ хий. Нихтэй биш дээ. Бид нар одоо заавал хоёроор онгоо хамх та. Хана сартлаа. Аа. За нэг тартлаа. Бидний чинь нөгөө нэг баачгаар бүр зоцор галаа илчилчихв. Би сая энийг шиг л өрөвдөлтөй харагд. Намын төвөр. Аль төвөр? Энэ үү? Маш. Маш. Хабар. Оо. Аа. Энэ хар охин ямар павертай болоод хүмүүс хар охины сүнг. Хурдан гүд. Юу? Хар охин юм чи. Би барьчлаа. Манайхаа таслараа. Энэ тоглоомынх нь үүрэг нь яг юу гинэ? Би яг сайн ойлгохгүй. Одоо ийм байхгүй юм. Хүүхдүүд нь одоо нүг зөрийн хаалгаар орох хэрэгтэй байхгүй юу? Тэгэд а зөрийн хаалга нэг өнг өнгийн цаочтой. Бид нэр тэгэд хөлхөр болоод орох хэрэгтэй байхгүй юу? Тэгэд энэ а хөрш нь болохоор орохгүй байхс тайхгүй юу? Ер нь бол орохгүй тэгээ бүгд нь алах хэрэгтэй байхгүй юу? Чардчихсэн. Ийм байхгүй юу? Энэ бол бүр амар чангатай цохлоо заа. Хүй. Хүй. Энэ экспиг авчих. Инглээр одоо скилд болохгүй хөрсөн. Ямар хогны хоёр вэ? Үе тавхаа орн тоорндоо зодлоо. Оо бэ. Эй, жи жи. Миний юм их хоо. Аа. Ингээ нойлын цаас уулгаа ичиж байгаа юм да. Нойлын цаас. Абуу хов. Бомаа. Эй, шоумен. Васаа баасч нэр юу гэдэг юм бэ шүү дээ. Модны хүч центр гэдэг. Хүнээсэлж болд юм уу? Бомаа болно. Болно. А choose characters гэдэг. Тэнцээ чи хүүхдүүдийн сонголт болно. Хөршийн сонголт ус байна. Шар гүрдэт эрэхтэй хөт чи илүү нэг илүү ил. Хоёр илүү. Их back back тээ. А энэ жоохон зэрэглөө эхлээ харагдчих шүү. Маш баригдчихад нэг малтгад юм байна. Оо заац. Тэгэл би одоо хизээч баригдах гэж байна. Скил нь л нэ хэвээ зүгээр. Уншилт скил нь гэж биш үү? Доор. Юу? Цагаан масаа доор асгацсан байна уу? Хин асгацсан. Чи бэлээ чи саарлаа чи асгаа хийчих юм. Хүүе. Чи хин юм. Энэ минь яг тэр алууч байгаа би мэдээд. Юу дуугаа. Ой тоглоомныхын дуу юм уу? Гач идэв унсан чинь үдээс шиг. Наш алуурч аа. Ингээ үлдээчих гэсэн. Унгаа унгаач юм уу? Аа, энэ үгүй хараас алуурч. Заваач бай юу өглөө. Ирмэг ах юм. Ирмэг хат. Ирмэг хат бис. Босооч юм аа. Уу, энэ гадууш алуурч юм аа. Хайр гар удаа танаш. Ирмэг ах юм бодоолгоч гэдэг зүйл. Энэ нар энэ ингээ намайг хөөгдөн шүү дээ одоо. Юу нара? Аа. Сая им эрэхтэйс имхтэй болчихлоо шүү дээ. Оо ямар шижгэн дугуурт юм бэ те? Хилээд яах вэ? Энэ шоколад нь яд юм. Бид тэгэхээр ордон гүт.
3-ын хөвөлхөр олсон шүү. Үүтгэй. Эвэл дэ, эвэл гарай. Сонх агарсан даа сая. Манай үнэн угаасаа ингэ тог зөхөлж гүйд юм биш. Скелет дарахаар хурдан гүйдэх. Хач ч бадар. Хэмбэ чи? Би. А манай өнө үсрээр. Бас чиг юм яа. Шаар дэмий ухаалаг онголгох юмсан та. Монгол нэг талаас нь онголох цаалгаад хэнтэйг онголох шүү. Аа! Холоогоорой чи. Зохт нэрг бол шүү дээ. Язж жив. Чи цаашаа яваа. Би чонд бизнес аврах гоё юу. Би чонд давруулчмаар юм шиг харагдаад байна. Харчли. Аа. We'll see. Чи түрүүн намайг аврагүй үсттэй. Халан дараа гатна. Аа, харсан чамайг. Тэр аваад тийм ч харсан. Амар юм байна лээ. Чи төс юм сорлоо. Ямар муухай хөт вэ? Эдил одоо ямар ч асуудал. Ой, дээр нэг гус айчих юм. Ирмак аха болооч юу? Ирмак ах мөн байсан биш тэгвэл. Хэлсэн шттэ, би ирмакийг алчгаа гэдэг. Наа чи баригцсан мэдээд ингээд сандраа дугаа. Оо биш. Ямар хүүрэн үү? Ой. Авра фак фак фак. Ин биш юм. Ирмак хэлэн. Ирмак аа. Наа чи юуш дуурахгүй байх хэвчтэй. Фак, түрүүн алчдаг байж. Францаар яриад байж тээ. Офо. Аа. Ам үдэ фо фронсэ. Аа тийм. Түрүүн алчдаг байж. Фак. Йоо, ямар хогийн дуурт. Би хоёрыг онгойлгоцсон шүү. Манайха та нар цэгийг одоо чатлахаа байж. Компьютер нь гацаа. Би кошанг ташо. Амд өөр. Мач өгчээ. Түм. Сагий байсан шүү дээ. Дугарсан. Бат. Аа, амд хэцүү байна. Мах түр хамт хүч байгаа муухай батарилаа даа. Оот. Айт мэг гэдгийг надаж саарлаа. Өргөрөө дагуулж байгаа. Энд чага идэх юм байна гэж бодсон. Аа дүм халах цаашлж. Патар хүүжээр манайга бүүслэдэг мань зуу шүү хашаа та. Наа. Ацаа тийг яа. Үлээгүй энэ даа. Ермак чи шивэр өмөртэй айл. Ханаа мэрэ. Ермака. Ермака. Хаатгунас. А түтгүүр олооч гайс. Чигээс олоод basement-д онгорчих хоо. Цагт хоёр зэрэг. Гүби хай чам уудын бир чи хамгаалаа. Түтгүүр олчих. Гүби хайгаал яваа. Ман чи шинээр сонгож байгаа хаа нэгэн мэд. Хаас. Аа хаас агуул байгаа дөө юм. Сайхна зүгээр Call of Duty Modern Warfare 2019. Энэ яг ч миний стрим гацаад байна. Наалтчихгүй. Бис тогсоогоод буцаагаад ихлүүлээ. Аа, ямар хогийн дуурд юм бэ? Наач юм яг үндэ. Юу юм гэнэ бэлэг дуугаа. Жохон зүүн л тааж ангаал. Манай падер зүүл юм хийж байна. Оо, өгчлээ шүү манай хүн. Оо, чаасаа. Мөг мөг бэ. Мөг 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 мөн. Аа, өрт чинь юу вэ сахгүй. Би ингээд нүүд суугаад. Тэг ингээд шинэ байранд орох чинь яа. Ермак хаан. Амар ажиллагаа ихтэй. Тэг жоохон завгүй байлаа гайс ойлгоорой. Тэгэл шинээр нүүж орж байгаа юм чи шинэ тавилт. Баах юм авсаар байгаа.
Та шодны бол ирээд алчих юм аа хана. Уикендээс. Жохон завтай болж юм. Тэгэхгүй болохоор чи өмнө ингээл яг амарч байгаа. Амарч байгаа гэдээ алгуулчих юм. Яа. Одоо хана. Агаар гуруулсан юм бичсэн. Оо. Бирэх гараа. Би юм уу биш үү? Аа, муу биш. Тайл. Хойлох юм бичсэн шүү дээ. Оо. Би брэйв нь авсан. Гачдаг л чи. Ансангүй шүү дээ би сая. Мохоо орлоо. Чи таа. Ирмак аа, хэдүүлээ Ирмак ихлээ. Ирмак ихлээ гэж. Маш юу биш бацаа юм шүү. Аа. Одоо энэ одоо энэ орцсон орцооч юм. Мацчих юм. Би байж штэ. Аа. Оо. Тийм биш. Горлол биш. Хүн сонгож сонгож олно штэ хүн. Аа. Сайн сайн. Ийм байс юм уу? Өмнөсөө. Өөр хараас толхооч алчих гад байлаа. Ингээд байдаг юм аа хар байж таба. За ингэ юу вэ? Гурлаа ингэ цог. Миний онгойлох чинь. Энд бас нэг үлдсэн хар бай. Аа би би би. А бир дээ. Бир яаж салахгүй. Би төлхөөр болчих. Гурал хамт явъя. За тгий гэсэн. Хогийн нэг тий. Би тэр үтэн дэж штэ. Тэ? Байхгүй байгаа штэ. За би юм штэ. Би юм доошог болсон. Яа. Үгүй дээ. Гурал шүү. За би хайсан юм. Сард яагаад байгаа? За за гурал шүү. Оо юу ачаа. Алгач алгач нэг зам. Нэг нэг хогийн өрөө. Бид нэг гурал авах шүү. Айлгач юм ахна. Сүү. Ахаа ермак чибэг бай. Тэ гэж. Тачилч шүү. Тачилч шүү. Би хөх чөө. Чи ямаа тугал юм шиг. Болов. Ямар амир харахгүй юм байна. Баатар саарал. Наа. Юу хийж байж болно шүү. Яа. Таашиж болно шүү. Энэ шүү дээ. Оо биш юм уу? Би юм ийм шүү. Аа. Нэг бол зөвхөн нэг буруу л гişхэнгүүд л алчих гад. Насаас манай өрөөс. Ее. Ее. Оо ч манай юу ч мэддэггүй шүү дээ. Яа. Одоо хүүхдээ өргүүл өгөөл. Хаачих шиг. Яа. Уин карт авар. Аа. Би гарч идэг. Карт яах вэ? Гарч ирэх юм. Аа үгүй шлээ. Наа чи нэг тоочтой хаалганаа. А тото хаалган голч. За, за тэр хаалган хааны. Монголх л доо. Мачи хийдсэн дууртай лээ. Хоёр байсан. Хоёр. Аа за тэгвэл хоёр. Аа хоёр дахрын хаалгууд Монголх. Түгэл. Аа нөгөө төдөр нь одоо нөгөө царин уут юм шиг гитж байгаа. Аа тийм шүү дээ. Ороо. Би чи энэ ясчих юм. Аа. Мхм. Өрөөч чи. Онголох шүү. Хоёр лөө. Нүлийн онголох. Энэ хойно үлэж. Аа тож гасах. Бат. Наа тож гэж юм шүү дээ. Өмнө нь л юм л. Өглөөний үр шүү. Танаар ирэх юм аа заа. Юу яаж бодгий? Үгийн цаг маргаа тавцсан юм биш үү? Алуучаа. Би би. Нэгэ цаг. Яах вэ? Хүч авч яхаш болох юм. За би 3 дэхээр олсон. Маш наш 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 ийшээ. Наш шиш орд, наш орд. Шинчээ 3 гээ. Хаач чөтэй. Хаач чөтэй. Хаач чөтэй патрал байж тээ. Патрал юм шүү. Юу юм? Тэр болооч тий. Юу яа. Яа чөө. Яа авто. Ажгийн дэс гасаад ийм тий. Өө. Аста баригцсан шүү. Патрал. Авто шүү. Яа яа яа. Оберц, оберц.
ёо намайг аасан аасан танаа оо мачи хон хүүхд байсан би орцоо орцоо шүү орцоо орцоо фатер шүү нөгөө нэг цэнгэр уцтай за баригдсан биш гуравтай юу хаан нам бол дээш дээвэр л гараа бай дээвэр дээвэр гарч ирдэ байна уу үгүй шин байгаа дугуураад ч тэр татра байгаа байгаа үгүйсэн би маш ямар юм бэ маш маш аа байж байгаа юу би дээвэр дээр байгаа шүү ой дээвэр дээр юу вэ яа нэг аваад та арас арас ээ дээвэр дээр ноо Мэ, оо, sorry, нурдуу хий нөрчих ба. Энийг осчих юм шиг. Мэ. Оо. За ёо ёо. Баркуу шүү. Аа. Өдрө олоолаа чи газар одоо үйл. Оо, карт карт. Нэг тохрох юм байна. Хаш явах хэстэн бай. Та нар хаана болох вэ? Түлхүүр болоо, түлхүүр дээш дээш. Түлхүүр. Дээр. Би дээр дээвэр дээр чинь байна л. Түлхүүр болчих. Доош буугаа нөгөө нэг дээврийн хөндлөг орооч. Дээврийн хөндлөг юм. Нааш нааш энэ шинэш. Уцаа уцаа. Энд түлхүүр наваарай. За, хэдүүл яах вэ? Болоо болоо. Энэ үүтэ яваарай. Шинэш яах вэ? Би. Энд скорд гондоо дуу гаатсан байна. Уцаа юу байт гоо нэг давхарлага явъя. Бас надаа гуравтад юу байш? Наа чинь юу вэ? Хэмдлээ. Карт биш. Юу? Надаа нэг тохрон төлхөр байна. Тэгээд нэг улаан төлхөр байна. Тэгээд доош боо. Одоо би надад бас нэг цэнгэр төлхөр байгаа. За боо л да. Доош боо. Хаалга руу боо. Йой. Гурав олуул амч тэр газар амч яах вэ? Жишээ наваа ингэж хэлдэг юм шиг. Оо шие. Тийшээ гав. Ингэ ингэж хэлж ш нь наваа. Хар түмээ. Энэ цаасуулах юм биш. Тэг их ирсэн газар алгац эдөө. Юу? Надаа харах уу? Яа юу болчих юм? Уй ин хараа. Нэг нэш фатер зөөч өрөөс зөөч. Наа чи ярээс асаад. Эндроороо гарчих уу фатер. Аа за болооч тий. Та нар ёо. Одорч тий. Юу гэсэн чи? Чи тэг бид гурайг отоод байл яхаа бид үрийг. А та нар ч олоод байс тий. Тэр амгүй штэ. Тэр амгүй штэ. За ёо. Манай хаач юу? Салчлахгүй. Салчлахгүй ш. Үгүй ээ. Аа юм дэг өөр. Оо таван. Оо нөө тажиган дээр. Ээ хоёр дахь тажиган дээр. Хүн айч байгаа манайха явцгаа. Оо ирж гинэ өө би газар аа. Хачиг. Оо. Маш. Оо би хөөхтэй. Маш. Бентона на пентига. Яс гинэс орлоо. Улаа удаан төхөр байна. Улаан лег хийвэл ажиллаа. Ажиггүйгээд оны хараа. Аа. Ара. Хата юу байж вэ? Дутаач дутаач. Орто ороорой. Гэтэр орно. Хойл яхав. Орто шүү. Уу тат тат тат. Тат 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 цай тат. Нэг апли. Тавт гэдэг боцсонгүй дээ. Аа. Аврач. Ал 30 секунд. 10 секундын кулдаунд болгочод орох гэхгүй болохгүй. Наач нэг. Аа за одоо. Аа болсон болсон. Аа fuck. Одоо ороод. Аа. За чи чи. Оо хойл бүр 10. Ёо. Аа бахан хулгачуд болчихсон. Хоёр идэлтгэв болчихж байна. За би хөөгч юу. Ой. За. Өөр би энийг юм бандаг. Одоо нэг юм. Би гоо энэ яг. А би алчлаа хөр шин. Хар ястаа. За. Тэв гурлаа явь шөө. Гадаа хин юм бэ. Энэ үстэй. Хамгийн бэст дарга л бол энэ юм бэ. За. Олоо явах уу? Олоо явах бэтрүүлж чадах юм байна. А би хүүхч ёо. Хамтран хамтран. За тэлхүүр тэлхүүр гэс тэлхүүр. Хаа. Энэ онголгоч. Энэ хин бэ? Энэ хин бэ? Энэ хин бэ? Ой, хин. Ямар хин бэ? Гурлаа гацтай ёо. Гүйш үзээ. Батрамаа.
Яасан гинэ? Айлгой гол судуулсагш. Ямар хоёр нэг нь алалсан. А морц ирж ирж байгаа. Морс кадро. Би холгон дээр кошонг төшөө. А бэри хөрш юм байна. А тийм та. За ажлаа хийлдэг уруулаа. А биш гинэ. Fuck. Ачиж чуд. Энд дээр, энд дээр. Жолонгоор дамжиж. Аюу, аюу хэрэгтэй юм байна гэхдээ жолон. Нөө би зард тагцсан үү чи? Ачиж чуд, ачиж чуд. Йоо, ухдээ шүү дээ. Гурлаа хамт юу юу? Сарл энэ юм уу? Аа. Тийм шүү. Аа. Би энэ. Сарл яг. Сарл. Ой энэ ара толгон дээр төмпөнтэй шааж шүү. Би наач. Ой төмпөнтэйг нь алчи ёо. Ёо яг наа өнөд таа. Ёо ээ чамд итгэхгүй байна. Ермак хайц юу? Ермак хайц. Өө бич битэн босгоро битэн босгоро. Хөдөлөө саарл байх юм бол. За. Бич араа. Өгөөлөө. Өгөөлч хүүлч. Ааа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 a Айдны жиг гоё. Яа. Санал асуул явуулах гэж штэ. Энэ яг дээри байда мараха. Ий биш ээ. Хой. Яа, атлаа штэ. Энэ тухацлаа. Энэ гайс. Дээри ачуур таныг танаар ачаа алуулаа. Яа, энэ орд алтан өөр мөрчм ой. Бич үтэ, бич үтэ штэ. Эч чи хий. Чатта байтал таг хий. Эй чи. Чатта би чи. Ермак ахын хөөй. Хоёр хорондоо бил. Яа, домог алсан хөөй. Гүй, Ермак ахын хөөй. Ермак гэдэг юм бэ? Биш надтай памп гэдэг байтал таг хий юм бэ? Натруу нэг памп гэж хэлсэн шээ гадна шүү. Чи нэг хойдо болио хөөй. Оо, болио болио. Хин нэг алчгүй юм шээ. Болио хөөй. Хүй болито. Чи Ермак биш үү? Биш ээ, биш дээ. Энэ аа. Яа, би үхлээ. За, болио. Яа, тэр гэр. Яа, дац биш дээ. Яа. Яа, маргааста марах. Нэг л нэг л ноттой шахаад. Үхлээ, би үхлээ. Босгоо чи. Бичээсэн. Оо, болио чи. Би цаас болж очиж шүү. Эй, явуулах биш үү? Бэри шүү, бэри. Яг битсэн юм аа. Ямар ч юм. Оо, эсвэл бэри та. Та бэри нэт. Бэри урээд. Ууха. Манай ч баг. Йоо, намаг. Алин даа юм бэ? Эд юм бэ? Йоо, давай гацсан ой. Fuck you man. Би биштэй наач. Босхоро. Босож юм босож. Аа, босох нам анчтэн. Босохгүй юм яцаг шүү. Айдаа босоо. Энэ үн. Та хүүхгүй. Давай, завруулаач. Босоо. Аа, бас. Аа, гой. Йоо, болтой байна. Орлоо алдсан шээ, аттаа. За, андаа алсан. Аа. Амьд үрээд. Сарлагаа явуулчлаа та. Сарлагаа явуулчлаа. Илгий юм. Хөөе, алдахгүй шээ, одоо хэлээ. Атгсан гар шиг. Атгсан шээ, ингэ шүү. Салаач шээ. Дугуй ажилтай наас л та. Уралдаа таних л бол ингэ шүү. Аа.
За. Аа. За, окей, окей. А ти үү? Тэр ич. Тэр ич. Хамд алуучны хүнд очиж ирсэн. А уцаагаад. Би муутай юм. За, за одоо хийвэл хөдөө хөдөө. Алуучныг унгаан гут шууд ячт юм шнэ чам. Хүч. Гүү шууд юу дээ портлж байгаа зү. Унс нь биш л юм байна те ер нь бол. Унс нь биш юм байна. Унс нь биш. Унс нь биш биш. Төрчих шүү, төрчих шүү. Им ол, им ол. Төрхөн намаагүй хэдүүл бол. Надаас чаяхгүй шүү дээ. Одоо л аяхгүй шүү. Аль нь хэмдэг юм? Хан, ах, чикас. Манас ч байгаа шүү. Аа, за. Намаач гоо, намаач. Намаач гоо дэш. Оо, им. Ирэм гага, ир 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 ир. За. Захин бат болгоч. Аа. За. Үшин ирмэг гаццсан бай. Тийм бай. Оо. Бэри гаццсан. Бэри угаасаа яа ч зүлч зарчлаа. Крашч байж. Оо. Яр илгийн юм.